Guys, Fans Bye. За, өнөөдрийн бичлэгээр юу хийх вэ гэхлээр Lego танилцуулах part 3 хийлээ. За, тэгээ түр тэгсэн хугацааны дараа уулзацгаая. За, одоо надад ийм том өндөг байна. Энэ өндгийг хэдүүлээ хагалцгаая. За, эс агуулад нэр аваа авчир. За. Луу. Энэ бол луу. Яг ингээд луу байна. Энэ би энд маш хайртай. За, дараагийн та нарын сайн мэдэх бас та нарын хайрт үзэх дуртай Супер Баатар бол мэдээж та нарын хайр татам улаан өнгөтэй Iron Man гарч ирлээ. Iron Man гарч ирлээ. Энэ Iron Man бас гоё. Би энэ амар дуртай. Ингэдэг. А за, За, дараагийнх бол ийм алуурч маягийн гэх юм уу? Тийм аавчин гэх юм уу, тийм хүн. Гэхдээ нэг гар нь тасарсан. Угаасаа анх байхдаа нэг гар нь ингээ хугарчихсан ирсэн. За. За, одоо би нийт 3 лего танилцуулсан. Одоо дөрөв дэх. За, энэ та нарын сайн мэдэх хэн ч мэдэх юм те, зүгээр мэдэхгүй өөр лего жах чинь те. Энэ жинхэнээсээ амтсан байж болох юм. Гэхдээ энэ юу засварчин хүн. Тэгээд би энэ царайг нь янзлаад тийм. Аа за, засварчин одоо юу гэдэг тийм машин зашин засдаг. Тийм хүн. Ард талаас бол ийм луугийн хойд талаас ийм Iron Man-ы хойд тал бол нэг иймэрхүү, саяны алуурчны хойд тал. За, одоо тав дахь. Одоо надад гурван лего болж байна. Би тэрийг одоо танилцуулна. За, одоо энэ бол ер нь бол бас нэг алуурчин төрлийн гэх юм уу ийм. Энийг манайд хийж байгаад энэ хоёрыг ингээ хуваалцсан юм аа. Энэ фокус. Сайхан өдөр шүү. За. Ард талаас бол нэг иймэрхүү. За, одоо над хоёр лего болж байна. Хоёулаа нэг зэрэг. За, гэхдээ яах вэ? Энэ бол хар Spider-Man. Хар өнгөтэй Spider-Man байна. Гэхдээ энэ ерийг би Venom гэж нэрлэсэн. Ингээд. За, одоо хамгийн сүүлчийнх энэ би Grimace Chest-ээс авсан. Grimace Chest гэдэг нь одоо Grimace-ийн дэлгүүрээс авсан нөгөө их дэлгүүрийн хотын төвд байдаг байхаа. Тэр чинь их дэлгүүр хотын төвийн их дэлгүүрийн одоо зүүн хойд талд ийм Grimace Chest гэдэг дэлгүүр байдаг юм билээ. Би төрсөн өдрийн бэлэг тийшээ очиж тоглоом авсан байхгүй. Тэгээд энэ миний амар гоё Grimace Chest-ээс авсан Grimace-ийн тоглоомын газраас авсан тоглоом. За юм. Хам. Энэ вайн. Ингээд энэ бүр амар гоё хүн ингээл гар нь алга болоод тэгээд өөр легоны гар хийсэн. За, тэгээд би өнөөдөр ийм олон төрлийн. За, тэгээ ер нь бичлэг өндөрлөх гэж байна. Би өнөөдөр ийм олон төрлийн одоо легонуудыг танилцууллаа. Дараагийн бичлэгээр би гоё та нарт илүү гоё юм танилцуулна гэдэг амлаж байна. За, тэгээ дараагийн бичлэгээр уулзцгаая. Goodbye. Өө, subscribe дараад, like дараад тэгээд коммент бичээрэй. Баяртай. Энэ яач бас баяртай..